Я одоо уцаагаа настаа ууцчих гэж бүр сэтгэл тогтоод байх юм аа. Чи одоо хайш тийг ураах болчих одоо. Тэр машин ухраараа гарах орч одоо хашаа болчих юм. Өдөр минь ангийнхаа хүүхд залуутай уулзчих ямар сэтгэл чин тогтчихий. Чи юу наах надад уулзчих гэдэг нь сэтгэл мэтгэл чин тогтчихсэн юм ер нь. Тогтчихсэн шүү дээ. Би чи худлаа байдаг юм. Нэрээ ара. Цүн захиш нь ураах чи. Тэр хаа өдөр ангийн чин залуутай тэр уулзаад уулздаг яв. Шо хари. Шо чаа. Би чи уулаа минь. Шо. Хүү марх хүү. Сайн байна уу? Чи муу байх шиг дээ. Муу шүү дээ. Аль муу яг хэвэндээ байна шүү дээ. Миний насаа. Миний муу байдаг. Хэлж өгөрд нь сайн биз дээ. Тэгээд сайн. Би сайн сайн сайн. Аль суу ил дээ хоёул энэ яа. Аа. Энд нэг сайхан хүүхэн сууж яах юм? Оо сайн байна. Миний хайр. Аа за сайн байна уу? Танилцъя. Уучлаарай би танихгүй ирэх түнтэй гараа барьддаггүй. Оо за уучлаарай. За суу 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 гол гол юм ярьцгаа ярьцгаа бошгүй. Үчи хаашаа хол суугаад байгаа юм бэ? Цохиод гар хүрэх газар суугаач. Тэр хөрөхгүй шүү дээ. Шана хөрөхгүй. За за болсон болоо. Яр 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 удаа яр. Болсон юм яр. Бушуд. Хари. Жо. Бижо бижо бижо. За юу чи тэгээд хуучин ажилла хийгээд байна уу? Энэ хуучин ажилласаа гацсан. Энэ ямар юм нэг хуучин ажил гэдэг. Гацсан шүү дээ. Оо тийм үү. Хаана ажилд орсон юм бэ? Одоо нэг шинэ ажилд орох гэж байгаа. Хаана гэдэг нь хэлэхгүй. Хэлвэл ажил бүтэдэггүй шүү дээ. Хэл цагаа дээр хэл чи. Ойлцоход орж байгаа. Яг яг. Юу гэдэг аа? Юу гэдэг аа? Гүү юм хэлээгүй. Гүү үстэй. Гүү. Эрэ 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 эрэ. Миний нас чи мундаг юм чи нада ой толгоо уяа өрөө байлгүй дээ миний. Энэ ямар юм үрдгийг би хөөцөлж ил орсон юм. Аа тийм үү. Шинэ хамт олон тэгээд ямар байна да? Гоё байна уу? Энэ шинэ хамт олон байхгүй шинэ. Энэ бидгүүний хамт олон бол зөвхөн зөвхөн сайхан их хүмүүс тэгэл гүцээ болоо. Яма ярих чи дандаа яриад ахын. Чи одоо юм өөрөө тухай ярих чи. Миний үг найз өөрөөх нь ажил сайн бидтэй. Миний ажил давгүй. Баргүгийн ажил яаж сайн бэ? Яа уучлаарай хараа. За чи тэнийг залуу юм аа. Уучлаарай хараа. Чи ямар өвчтэй ээж ямар гоо яарч байгаа юу? Харин тийм ээ тий. Алах болчихын дураах гэж. Би харин хоцорлоо гэж хамт хэлсэн шүү дээ. Чи минь тэрийг сонссонгүй л дээ. Уучлаарай хараа. Сайн байцгаана уу? Сайн байна өөрөө юу вэ? Би Баркугийн ихнэр. Манай би энэ дэлгүүний ихнэр нь байна л да. Оо сайн байна. Сайн байна. Төрүүн та тэндээс ороод ирэхэд нар хийхэд гэрэл цайт явцгаа. Сайхан хүүхэн ба шүү дээ өөрөө. Сайн энэ нэг алмаз гялтхан шиг болсон өөрөө юу? Тийм бай. Ертөнцийн хоёр төгс уулзчихээн. Тасуугач. Тасуу. Сайн байна уу? Сайн байна уу? Манай найз Билгүн. Хадчихва дурака. Уучлаарай. Зүгээр зүгээр. Яаж Баркугийн ажилсаа байх вэ? Харин тийм ээ жоохон. Хөөцөлдөж хөөцөлдөж би хүн симпкст орулсан юм. Тэгсэн дурак чи хулгай хийж байгаа баригдсан шин. Юу гин нуудгийн шудраг бай. Хэдэг хямглаллаа? Нэг хэн ширхэг хямглал. Энэ өөрөө ингэж яриад байгаа байхгүй юу? Камерын бичлэг дээр нэг хям барайл гүхэд араас нь 40-50 хям орооцолдоо дагаж байгаа юм шиг. Тэр чинь орооцолдоо та байдгийн штэ. Би ойлгосон штэ. Яг багтаа хямглалгаасаа баригдсан хүч юм уу танагийн? Тий, манай энэ хямд их дуртай. Тэр фэйсбүк интернет зүндээ тавигдсан штэ. Хараагүй юу? Одоо нэг махны бэкст оруулах гэж үзээд байна. Бас мах хулгайлах уу? Яалаа гэж те хараа. Дурак минь тэр чинь хөлдөгөрөө байдаг шүү. Харин тий. Өөрөө хөлдчихв. За хараа би тэгэхгүй те. Тайван байна. Ярээч тай. Яма ярээч тай та нар. Ирэх ирэх гээд өнгөрсөн 3 дахь өдөр ангийнхан ууцалцсан гэсэн чи очсон уу? Энд ирэх 3 дахь өдөр энэ яаж очих вэ? Тэр өнгөрсөн 3 дахь өдөр. Тэр өнгөрсөн 3 дахь өдөр шин амиа хорлох чад би амийг авралаа шүү. Юу? Хүн зүгээр олсороо дүүжлэгдэх чад би амийг авралаа энийг. Тэд ороо захаа битсэн биш. Миний өхөлт миний ихтер бур утаг нь. Би чи давраараа чи мэдөө. За. Чи дэндүү жаргалтай амьдэрч байгаа шүү. Жаргалтай ахгүй зовлон минь. Чи над чиг ихнэр зүгээр өдрийн цагаар дэндлөө байлаа явсан чи олохгүй шүү. За юу? Чи бурхан шиг амьдэрдэн шүү. Читгэр шиг амьдруул чаддаа шүү чи маг. Амиа хурлах гэж бас оролдох уу? Тэгэн штэ. Тэгсэн байж тэнэ одоо. Ман миний мо хайч ёстой тийм байхгүй шүү. Хаа нэг бие нүгдэх юм яадгийн бөөнөр нь юм уучаад ядгийн байхгүй тэр бөөрний юм гидсний юм тэгэл толгой тархи юм миний жирэмсний юм юм би хойдод уучдаг дураа яаж юм бол хэмэдгүй бие нүгдэх юм байгаад өвтнө тэгэ тав тодор уулзсан бас очи чадаагүй шүү хордлогын тасаг тэгсэн тэгэл гарч ирээд надад өгтлөө зодуулсан шүү бодороо Танай хүн хоол унданд хэрэв. Энэ одоо хоргоо арчиас өөрөө үуч чадах юм дий чи чадахгүй шүү дээ. Миний мөн хайчаа н хоолыг өстө гэрэлцүүлэн шүү. Тэгээ одоо хоол хийхдээ сүүлийн үед аюу сюрприз бариад байгаа. Хоол идэнгүү дотор нь шилбэр идэг зүү хадаас гэдэг. Яаж чадах вэ?
мэдгүй одоо тэгээд асуухаар сюрприз барьж ийн гэдэг юм. Юу гоё юм. Хүний нөхрөө ийм гоё сюрприз бариад байж та дурахаа чи. Сүүл харин надад нэг дэлбэртлээ зодоллаа. Нөгөө бууцын дотор динамит хийж идэвлээ. Биш нөгөө бууцыг бүгдээр нэгдэг гэж хоёрыг давхарлаа хийцээ хамт дотор дэлбэрээ. Яаж ч гэхээр салюттай бууц идэвлсэй гэдэг. Тэгээ дэлбэрт үсэх юмсан. Хоёр шүд байхгүй болго. Тэг гівтэрт ортлоо зодулсан шүү дээ. Танай хүн зүүдэлж гин үү? Энд чи хачин зүүдэл шин олон. Тэг шин олон миний хоолыг бадд үзсэн шүү дээ. Одоо манай энэ зүүдэл айгүй тийм ширүүн болоод байна. Сүхвар яг эрт үд завчсан бултаг бол тэгэл орны толгой хаг. Ямар муухай зүйл гэж байна. Тэг мэдхгүй асуухаар байлд зүүдэлсэн гэдэг ээ. Тэг өглөө нь босоод өстө гівтэрт ортлоо зодулсан шүү дээ. Юм ярэч ярэ юу гэсэн гоодана эрэх дөрөвдөгт төр ангийнхан уулзалтач нэг цаал авах юм яриад байсан чи очихо энэ яаж очтгийг гоо чи шиэт фитнес тесттэй оо тийш тийм оо фитнес яваад байгаа юм аа би яв энэ намаг тусч авдаг ухаантай аа миний нэ тэр нөр очихо юу гэж барахгүй очих юм очихгүй ягор хичээлж байгаа ш ямар гоё юм бэ бодлаа би намаг тосхгүй юу аа тийм харилцаагаар нь битий зодж байгаа юм шээ эсвэл миний ганц зогтөг тооцчих штэ энэ ч одоо би одоо нэг толгоор нь зодсоор байгаа одоо тэгэхээр юм маттаад байдаг болчоо би хөргөчнөөс ундаа аваад ирэхээр ууг суу завсраа дуулах чаддаг юм чи тэгээ эртөл бүр яасан гэж вино онгоолох гэдэг өгсөн алд болчоор нэг харсан яг толгоо дээр онгоолгоод тэгээ яасан гэхээр вино онгоолгоч нь олтоогүй гэж хэлээ ингэж хэл яриад байгаа юм байна Юмэрэг юмэрэг бархуу миний нэг өнгөсөн талаад их бөхөөр гэдэг бөх болсон шүү дээ. Тэнийг үзэж амжсан уу? Юу гэж бархуу үзчих юм чинь ажилтай шүү дээ. Харин би үзлээ. Чи үзсэн үү? Чи ямар хацтай би чаддаг шүү дээ. Би энийг одоо зодсоор байгаа таарсан шүү дээ. Энэ нэр заалны барилдаа нэр үнэхээр гоё болчихжээ. Аймгийн арслан заанууд ёо нэр би хаа гэж ч баримлаа. Баримл Биш нэг билет авахтаа яг нэг боб цацдаг дээр авчдаг гоо. Тэгээ нэг бөхчүн чи яг туга тойрол боо аваад нэг үл боб масаа гэдэг. Энд тус тангаа олж би. Гончиг там би даваал яхлаа боб масаа гэж ганцаархна. 3000 өн чим чимээгөө. Тэ юу юм бэ? Хүүши тэр айми арсан цаамаш дада миний найз нар шүү дээ. Тийм үү. Бид нар шинийг савхлаа 7 хоног завсаргүй савна. Бид чи 7 удаа 7 сэрэл 7 босчих. Би бэж л байгаа юм чи. Яа, намайг нэг аваа яваа. Тийм, манай чинь морин жолоо шигэл байж дээ шүү дээ, бас цог. Юм ярэч. Ярэ, юм байхгүй ёо. Юу боллоо тоо? Юу ганц нэг татах уу? Яг. Энэ бид өнөөдөр уухгүй. Би тэр өнөөдөр шүн хүүхд толох төлөвлөгөөтэй байгаа. Тэмтэй. Тийм шүү дээ. За. Тэгвэл юу яйд вэ? Уулзлаа боллоо. Дараа дахиад нэг уулзъя. За яв. Дараа гэж өдөр байхгүй шүү. За тэгвэл хоёулаа хизээ нэг цагт бол. Хизээ нэг цаг гэдэг өдөр манай хүнд байхгүй шүү. Тэгвэл хайраа бид хоёр диваачинд л уулзалдах юм байна да. Яг шүү. Ийм сайхан их нүртэн өнчөд диваачинд уулзах өөр хаана уулзах юм? За баяртай. Гараад машина ойртуул. За тэгээ. Хүсээ хоёулаа харьныг танилцдаг нэг сайхан өнөөдөр нэг сайхан зад савх уу? Энэ хоёрыг гэрдээ авч цаочлоо тэгээ сайн караоке хийх уу? Хин нэг хин тасарга өөдсгөө хоёулаа.